Үеийн үедээ бугаа малдсан цаадан чууд хөвсгөл нуурынхаас ахуулсан даатхан он сарын буурал урсгалд өөрийн түүхээ бичгэлнэ. Монгол улсын өмнөд хэсэгт байдаг хөвсгөл нуур усны хэмжээгээр бүх дэлхийн цэнхэг усны 101-ийг эзэлдэгээр дэлхийн 2 дугаар том цэнхэг нуур таачигдна. Эртнээс аваад хөвсгөл нуур болон тэрнээс сав орон усан шувууд жагсан төрөл болоод хөхтөн амьтдын жаргалын орон болсоор иржээ. Чаабуг нь энтхийн хамгийн эртний хөхтөн амтны нэг юм. Дундад усад чаабугыг ус хандга гэдэг. Чаабуг бол морин толгой, элчгэн баятай, үхрийн туураа, бугын өвөртэй учраас дөрвөн амтны дүрсийг хадгалсан амтан гэж хэлж болох юм. Монгол улс болоод өөр жарим улсад ийм бугыг цаа гэж цаа малждаг хүмүүсийг цаатан гэдэг. Хөвсгөл нуурын хөвөнд хаяа харагддаг цаа буг болон цаатанчууд дэлхийн бусад орнд өдрөөс өдөр чөөрсөр байгаа ажээ. Олны мэдээжээрээ дэлхийд дээрх хамгийн том цэнхэг нуур бол Оросын байгаль нуур болно. Байгаль нуурын хувьд уудны эртний нүүдэлчин үндэстэн нутгалж ижээ. Тэд дүхэм хичтэй орчин цууж, бөө мөргүүд ичвдэж, цаа бог арчлан тэжээж, аа аган жамдарсан. Тэдний нэг салуур нь зүүн өмнөшөө нүгжээ их хангийн даваанд хүрчээ. Нөгөө нэг салуур нь шууд өмнөшлээд одоогийн Монгол улсын өмнөд хэсэгт иржээ. Тэд нар мөн л цаа буг малжиж амьдралаа гарах чаддаг цаатан болно. Энд байгаа энэ хоёр айр бол Монгол улсын өмнөд хилээс ирсэн цаатан болно. Нутгийн хүмүүс хөвсгөл нуурт усан сахиулсан байна гэж итгэдэг болохоор усын аршаан хэмэндээ эдэлдэг. Жил бүр хаврын өр орж тэнгэр дулаар бол саатанчууд Умратын нутгаас нүүдлэн ирж хөвсгөл нуурын хөвөнд зуслан бууж хүм буг бүгдээр нуурын сахиулсны ивэлийг хүртдэг байна. Бөөмөргүлийн аливаа вэлийг гүйцэтгэдэг хүнийг саатанчууд бөө удхан гэдэг. Бүх утганы цаатанчуудын дунд амигийн ахлах шиг нэр хүндтэй байдаг ажээ. Би 36 жилийн юмтайгаа харьцсан. Тэр хангалт өсөй. Гэрээ яваа. Би чиньөө гэж очиж байдаг. Банкд энэ хангалт өстэйгээ харьцаж байдаг юм би. Салтдаг орноо нэг. Өнхтөө яваа урхан болоод нэгэнтээ 36 жилийн нүүр үжиж би. Нэрийн хүн тэрний нэрийг чээрлэж удганал гэж дууддаг. Удганы хэлэхээр хэн болгон удган болыг улулчих бишээ. Заавал аж буян эвэл барилдлага байх хэрэгтэй юм гэнэ. Аны бүгдийг болго тэмүү зүгээр бүрөөсөн аваад бичдэг юм. Цаатанчууд жилийн дөрвөн улиралд Монгол гэртээ айдалгүй дүгм орчид суудаг боловч үхэхэл ховчос засал зан заншлын нийт монголчуудтай үндсэндээ адил байдаг. Юу болсон юм бэ? Би байнг юм уу? Ни танахны юм нэг нь мар мар эн нэ эн хань эн яма зэн ариун зөөлч муцуд арим ирж байна. Удгаан жоргон охинтай зарим нь хард мордож зарим нь сургуул сууж байна.
Хөвсгөлийн ус болор шиг тунгалаг аршаан шиг ариун. Алгаараа битүүлж очиход дотор саруулж жавхан сэргэн. Жарим нь болчих шиг, жарим нь эрдэнэ чулуу шиг маш гоё байна. Хөвсгөл нуурт их баг 50 шихам голж утгаж, ганч нэг л гол гадагшаа орсож байгаа. Энэ гол улаараа хөвсгөл нуураас гадагшаа орсож байгаа ганч гол болох юм гол болно. Энэ гол өмнөшөө хөдөө 10 км яваад дэлгэр мөрөнтэй нийлдэгэ. Дэлгэр мөрний эрэг дагуулан Хөвсүүл аймгийн төв Мөрөн хотын орчимд маш олон эртний онгон, хөшөө чулуу болон буган чулуу байдаг. Энтх буган чулууны сийлэмл нь онч нарилгаараа хүмүүсийн бахархлыг эрэхгүй татдаг билээ. Эрдэмтдийн үзэхээр буган чулууны төвх нь маш уртаа. Бараг хүрэл живсхийн сүүлчийн үе, төмөрлөг живсхийн эхний үеэс манай эрний 3 дугаар зам болтол холбогдож байдаг юм гэнэ. Буган чулуу нь 2-3 араа юм уу 10 хараар талхэр хөвч хөндө дов долгод онгон булшин хаваар дарахж байдаг. Энэ хүн чулуу зүүн шандаж байдаг нь нарыг шүтдэг эртний хүмүүсийн ухамсартай холбоотой. Эрт дээр үеийн умраатын үндэстнүүд эсхий манхныхаа үүдийг бүр зүүн шин харуулж барьдаг мөртөө өглөө эртж аавал наранд мөргөж даатахдаг байжээ. Олон улсын холбоот байгуулгын сургаан хүмүүжил шинжилгээ ухаан соёлын зохион байгуулалт болон Монгол улсын хууч судлагчид энд хууч судалгааны ажлаа үргэлжлүүлсээр бий. Энэ бүс нь одоо давхар шүтэн хэдэг бүс татаад бүснээс алх сүх байлдаанаас сүх зүйсэн байна. Байлдаанаас сүхнээс хутга зүйсэн. Энэ хутганаас хутганы хуй гэж хэлж байгаа нэг. Энэ хуйнд хийсэн хутганыхаа энэ гоё мэс сэнжи сэнжиг одоо энэ дээр нь. За энэ дээр болохоор ингэж том хоёр буг байж байгаа дээш гэж хэлсэн. Энэ хатнаахад яг энэ шиг айлхан хоёр буг байгаа энэ илэгдсэн байгаа ба илэгдсэн буг. Тэр энэ бамбад өрсөлдсөн. Ном сумын хажууд хиймэрхүү тойрог дүрсийг зарим хүн бамбай гэж зарим нь тол гэж тайлбарладаг. Буган чулууны дээд хэсгийн тойрог дүрсийг ч нар буюу сүйх гэгчлэн олон зүйлээр тайлбарладаг. Богийн сай улсан болвол энэ үндэст нь бол ямар дэр итгэн хангаж яана гэдэг тэр үчсэн. Тэгээд бол мөн ч одоо нэг барим аруул нэг альж нэтлэгт юм өтгөхөд болж байна. Нөгөө дээр мөн ч одоо шитгэнэ тэр өтгөхөд болж байна. Энэ бол ягагээр одоо монголчууд дээд тэнгэрээс Гуам ардаас гаралтай. Тэгээ хоёрт нь одоо бүгд тэр үед бүгэн шашин үүсэж учраас энэ бол одоо монгол улсын хүмүүсийн хөлөг тэнгэр газрын зууч ингэж холгодог унаа юм гэж ингэж үзэж ашиг шүтдэг. Чулуун хөшөнд өрх буган тэр үеийн хүмүүсд ямар жохол аж холбогдолтой байсан ч болог. Юу ч гэсэн ийм олон буган чулуу байгаа нь буг энэ утгын хинтэй ер бүсийн очир холбогдолтой гэснийг гэрчилж байгаа юм. Манай эрний 3 дугаар зуунаас хойш шинэ буган чулуу илэрсэнгүй ч гэсэн нүүдэлчд ой хөвчөөс тал хэр нутагт нөөж ан амлын аж ахуйгаас нүүдлийн мал аж ахуй шилсэн ч гэсэн Балрагын отхон сахигч улсын цаатанчууд эрт балрын ам ахуйг унган дүрхээр нь хадгалан өнөөдөрт хүргэсэн юм. Иймхүү цаатанчууд болон цаа буган хүн төрөлхөдний балар үеийн амьдрал соёлын амьд жавгар хэмээн үнэлэгддэг гэсэн. Хөвсгөл нуураа шүтсэн саатанчууд энтхийн зуулчлын үйлсэд асруу сайн хөвжлийн боломж авчирсан юм. Гэвч гадаадын зуулчдын сониуч аран шим бүрдүмтгэхийг хэрэглэгэн саатанчуудын оршихуун ухамсарыг тэртээ тэргүй нөөлөлж байна. Цаа бог хөвсгөл нууртайгаа хамт байтгал юм бол амьдралын галчиггүй өлүг амьдарч чадна гэдгээ саатанчууд итгэдэг юм. Энэ бол удагнай өргсөн охин. Тэрээр зуны амралтад дүүтэйгээ хоёул удаг найд ирж орчуулагч болох юм уу ар сар ажилд нь тус болдог. Наад бас нэг цайны өрөөр хийсэн зүйл таам л да. Аа тэгээд энэ дэр нэг ингэ зүрхсэн хэлсэн. Хатгаар хэлсэн. Тэгээд энд CTR гэсэн гурван үсгийг хэлсэн байгаа. Наад англиар
choose the right гэсэн. За орчлох юм бол зөвийг сонх гэсэн. Байна л та. Намайг Нихбалд гэдэг. Таны андар. Toby. Toby. Тимо. You say it better than I say. Англи хэлээ. Чи надаас сайхан ярьж байна. Nice to meet you. Та сайн уу? Сайн, сайн байна уу? Та Монголд ирээд хөдөө удажих юм. Аа, ирээд гар болж байна. Одоо гаргийн дараа Монголын гол нутгаар явмаар санагч. Монгол This is your house and this is Oh, the snake. Yeah. Ah, and this is a snake? Цавийн урсгалыг дагдаг залуучууд иймэрхүү өвөрмөч онцлогтой заслын эдийг маш бахархдаг. Ялангуяа дүүгийнх нь ухаалаг танилцуулаг зуулчлагсдын хорхойг эрэхгүй хөдөлгөдөг. 4000. Би батцаагаад балья. Энэ гоёг авахгүй юм. Энэ одоо цаа маань байна. Өөрснөө гацаа яа. Энэ гэрээ. Энэ мана цааны уруусаар дуудын яс уудтараа. Та тань хараад нөгөө нь очиж байгаа. Хамгийн дагаад явна гэж үрээд байна. Тэмээ. Хамаагүй юу? Дагаад явна. Одоо юм зүйл очихгүй. Тэгсэн. Тий, адэсн жилийн өмнө жил болгоо. Жил болгоо. Жил болгоо. Тий, 100 болгоо ивэл баг 3 сар орчих болж байгаа юм байна. Яагаад ямар зэрэг болсон гэж байна. Айдл бас улс орноос ирсэн зуучлагсад болоод ой хөвчөө бараадж амьдарсан цаатанчууд аажмаар харилцан ойлголчиж иржээ. Уул усны ижил сахуустай харчид цаатанчуудын ирээдүйн хов зүяны тухай зүгнэн хэлгч удагнаа цаатанчууд биширэн хүндэтгэдэг. Удагны ховд яаж өөрсдийн амьдрал болон соёл урамжил ортон чагийн нийгэм ахуйн дунд бүрэн бүтнээр нь авч явах вэ гэж бодлох ширх болжээ. Хүн төрөлхтний соёл иргэншлийн их орчинд өөрийн соёл уламжлалаа яг л дэлцэхийн үдээс нь буган чулуу шиг мөнх оршиг уудхан хүсэж байлаа. Зүгээрээ та юу хийдэг юм? Жохан сарай. Мэйк мөлтик. Саатанчууд бугын ааш араншныг алган зураа шашиг мэддэг. Мөн ч эртнээс уламжилсан туршилгаараа чаа бугын жарим гэм арххийг амархан амьнчдаг. Цаатанчууд байнга холын нүүдэлд явдаг болохоор даач сайтай хурдан морь хоригтай байдаг. Тэд мордон үргэлж давсалж тарддаг. Жуулчд олширхыг дагалдан цаатанчуудын төрөөвч овоо төгдөйлээ. Гэвч удхан гуагийн сэтгэлд баярлах зовох хослолж байв. Сайхан уул усаа болвол манай бас голцон монголчууд за гадаад орны хүмүүс ч одоо яах вэ? Манай монголчууд хүртэл одоо хэрэг уртга орж угааж байна. Хэрэг угааж байна. Энэ ч бас их муухай зүглэд надад их олон зүйл харагдаж байна. Энэ бол яваантай бохирдох байх уу? Харин тийм одоо хэцүү тийм одоо далын зүйл бохирдох. Өдөр нэг санаачирж байсан явдал гарч өнгөрсөл дээ.
Дээр зүүнээ 90-р оны өхөр хөвсгөл нуурыг аваачсан далаачтай ажилд дараа өвөл хөвсгөл нуур өнөөдөр ийм гойц сайхан байж чадгүй юм. Монгол улсын телевизийн алдарт сэтгүүлч Жам Сүрэнгуй бол тэр ажиллагааны гав ятан бөгөөд гэрчлэгч юм. Хөвсгөл нуурын хавьд фосфорын уур хам алдсан тэрхүү ажиллагааны бэлт болсон юм. Өдөрт ихэд энд одоо нисдэг тэрэг бол 3-4-аар ингэж боодох, донгоцоод жиж болох боодох. Энэ уулын орой тойрон одоо атамар харна байх эндээс нь тал талаас нь зам гарцсан. Тал талд нь уулын чингээ хэрчээр ингэ хийцмэ. Энд бол Орос Монголын маш том хайвуулаа ингэ ажиллажсэн. Гэтэл зэрэг энэ уулын чинь бүхэлдээ одоо бол ингэ шархсаар тэр үед тогтсон шархсаар нь одоо байж ш, зарим нэг нь бол идэгж байна. Гэ зарим нэг нь бол үндсэндээ хайвуул хийгцэн тэр зэрэг ингэ тацарсан. Замсрынгагийн хэлхээр тэр үед өвөл боломгчл газрын тос химийн бүтээг дүнатсан том том ачааны машин хөвсгөл нуурын мөсөнд дээр Монгол Оросын хооронд чавж зам болвол газрын тос атсан том хөлгөнгөч нуур дээр сүлжилдэг тос гоожуулж нуур бохирдуулсан хэрэгч залгаа гардаг юм байна. Иймхүү Замсрынгаа хэдэн 10 сэтгүүлчдтэй хамтран нуур бохирдуулсан ажлыг олон удаа нэр хол болон эсэргүүцхийн хамт санын сэтгүүл, радио, телевизээр олонтаа мэдээснээр бүх улстай яар чанга тусгал гарчээ. Ингээд удалгүй Монгол улсын засгийн ажраас зардал нийтлэж хөвсгөл нуурын ойролч альва уурхай нэг ажлыг тас хорьсон байна. Тэрнээс хойш хөвсгөл нуур уулын өнгө дүрхээ сэргээжээ. Цаатынчуудын зуслангийн 3 сар дуусаж, Умрад зүгт байгаа нутагт нэгэнтэй намрын сүүл шивтэрж эхэлжээ. Гэр орондоо буцахад олон хоног аялах хэрэгтэй болохоор тэд нэр маргааш дараа нүгэр өглөө. Мартхасаа өмнө төдөг галын үдшилэг хийж, хөвсгөл нуурын эжид сахиулсан даяарлж байхан илтгэдэг нь нэгэнтэй хуучин жаршил болжээ. Удганай зүгэнснээр маргааш сайн өдөр болохоор нүүж буухад тохирох юм гэнэ. Заа, тэнцээ бүшүүлээ.